асуултууд дээр илүү төвлөрсөн одоо анхаарал хандуулж ажиллах гэж бодож байна. Тэгэхээр ойлгохын талаартаа асуулт бол хэлээд ярилцдаг шүү дээ. За, миний хувьд бол Өмнө Говь аймгийн 11-р тойргоос улсын хуралдаа сонгогдож тэг өнөөдөр тангарга өргөж байна. За, мэдээж Өмнө Говь аймгийн хувьд бол асуудал олонтой аймаг. Монгол улсын бас төсвийг нэлээд хувь бүрдүүлж байгаа. За, томоохон төслүүд эргэжлүүд хэрэгжих ийм одоо аймаг байгаамаа. За, их хурл бол одоо энэ цартгалтай холбоотойгоор бас энэ оны эхнээс хойш үүссэн энэ эдийн засгийн байдал, нийгмийн асуудлуудыг бол яаралтай хилцэж тодорхой шийдвэрүүдийг гаргах хэрэгтэй. За, хамгийн гол нь одоо энэ экспортод гарч байгаа бараа бүтээгдэхүүнийхээ тоо хэмжээг яаралтай нэмэгдүүлэх шаардлагатай. Тухайлбал манай Өмнө Говь аймгийн одоо боомтоор Монгол улсын нүүрсний одоо экспорт ихэнх хувь нь гарч байгаа. За, зэсийн экспортын 70% нь бол гарч байгаа ийм стратегийн одоо ийм аймаг байгаа. Тийм учраас энэ дээрээ бид экспортынхоо өдөрт гарч байгаа хэмжээг одоо бас хөрш оронтойгоо ярьж нэмэгдүүлэх. За, мөн одоо 20 цэрийн зарим одоо энэ хязгаарлалтынхаа дэглэмийг бас сулруулж хятын тал ялангуяа тээврийн жолоочлор гарч одоогийн байдлаар бол хонохгүй орж иж байгаа учраас өдөрт нэг 600-аас машинаас одоо нэг бомб нь хэтрэхгүй байна. Нөгөө бомб нь 400 ингээ 1000 машинаас хэтрэхгүй байгаа. Хэвийн горимдоо орохын тулд нэг 15-600 хүрэхийн тулд бас хятын талд одоо энэ тусгай горимынхаа дагуу хонох 20 цэрийн дэглэмийн хятын бомбтуудтай хамтарч ажиллаж зохион байгуулах хэмжлэл арга хэмжээнүүдийг авч энэ одоо ажлаа түргэсэх шаарлалтаа болж байгаа. Тэгээд түүний дараагаар бол одоо зөвхөн ганц уул уурхай бүтээгдэхүүнээс одоо эдийн засаг хамаарчлахгүй одоо энэ яаралтай томоохон төслүүдэд эхлүүлэх хэрэгтэй байна. Ялангуяа энэ ажил дүүрийн парк, жижиг дунд үйлдвэрүүд, за мөн одоо энэ малын гартай түүхэд одоогоор ерөөсөө ямар ч одоо борлуулалт байхгүй, үнгүй зах зээлгүй болчиход байна. Тийм учраас эндээс төр засгаас яаралтай бодлого гаргаж энэ малын одоо гартай бүтээгдэхүүн буюу арьшир, ноос, ноолуур бас энэ чиглэлийнхээ үйлдвэрүүдийг яаралтай эхлүүлж энэ ажлын байрыг бий болгохгүй бол хүмүүс маань нилээд одоо ажилгүй болж байна. Ялангуяа манай Өмнө Говь аймагт бол уул уурхайн үйл ажиллагаас хаарснаас болоод маш олон хүмүүс одоо ажилгүй болж байгаа учраас ажлын байрыг нэмэгдүүлэх арга хэмжээг яаралтай авах хэрэгтэй. Дээрээс нь Өмнө Говь аймагт сонгогдсон гишүүний хувьд манай говьчуудын нэг эмзэг асуудал бол усны асуудал байдаг. Тэгээд сая ерөнхийлөгч бас одоо энэ хэлсэн үгэндээ хэлж байна. Энэ уул уурхайн томоохон одоо үйлдвэр ажил дүүрийн паркуудыг одоо цааш нь хөгжүүлэхтэй гүний ус хэрэглэхийг одоо хязгаарлах ёстой гэж үүнтэй бид одоо санал нэг манай аймгийн иргэдийн хурлаар одоо бас энэ 20 оноос эхлээд одоо гүний ус үйлдвэрлэлийн зориултаар ашиглах энэ хэмжээг бол багасгаж байгаа. Цаашдаа бол хязгаарлах юм шийдвэр гаргаж байгаа. Тийм учраас энэ говийнхоо энэ бүтээн байгуулалтыг явуулахд шаардлагатай энэ орхон гол гэж одоо төсөл Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр суулсан. За, энэ төслөө бол одоо яаралтай эхлүүлэх юм ажил байгаа. Миний хувьд бол хамгийн одоо төрүүний ажлууд бол энэ ажлууд байгаа. Томоохон төслүүдэд хөдөлгөх одоо тэгээд говийн одоо энэ бүтээн байгуулалтыг түргэтгэх тэгээд энэ хангайн одоо энэ одоо төслүүдийг хэрэгжүүлэх энэ усны хангамжийг нэмэгдүүлэх ийм ажлууд бол байна. Одоо улсын хурл банкны ороод гээд явах л та тийм. Тэгэхээр та хэд шинэ хуваар аль банк ороод орж ажиллах сонирхол байна? За, миний хувьд бол одоо 20 гаруй жил төрийн албанд ажилласан. Тэгээд төрийн албаны одоо мэрэгчлэлтнээс аймгийн засаг дарга хүртэл бүхэл одоо шат амжилгаар нь томилогдож ингэж ажилласан учраас төрийн байгуулалтын банкны хороонд одоо орж ажиллах ийм хүсэлтэй байгаа. Яагаад гэвэл энэ орон нутгийн одоо бие даасан байдал, тэгээ орон нутгийн төсөв, ялангуяа төсөв их бүрдүүлж байгаа аймаг мөртлөө өөрсдөө бас төсвийн хуваарьт баг аваад байдаг нэг ийм тал байдаг. Тийм учраас энэ төсвийн хэд төвлөрлийг сааруулах, дээрэс нь удирдлагын тогтолцоо бол их босоо байна. Үндсэндээ аймгийн засаг дарга бол одоо сургууль, цэцэрлэгийн эрхлэг захирал нараас өөр томилдог хүн их цөөхөн. Бүгд одоо босоо тогтолцоотой байдаг учраас энэ орон нутгийн одоо их мэдлийг нэмэгдүүлэхээр цаашдаа бас анхаарч ажиллах. Мөн одоо энэ төрийн албаа хаагчд, энэ цэргийн албаа хаагчдын бас нийгмийн асуудал, за энэ одоо төрийн албаны хөрөнгө оруулалтын асуудлууд гээд одоо мөн одоо говийн одоо бүс нутагт Өмнө Говь аймагт томоохон бас сумдууд бий болж байна л одоо 10-аас 15 мянган хүнтэй сумууд одоо бий болж байна. Түр оршин суугчтайгаа нийлээд. Эдгээр сумуудын одоо эмнэлэг, сургууль одоо цагдаа гээд ерөөсө төсөв нь хүрэлцгээ болж байна. Тийм учраас бас энэ орон тоонууд дээр бас эргэж харах замун төрийн албыг одоо цахим болох, шуурхай болох, чирэгдлгүй болох дээр бол бас анхаарч ажиллана гэж бодож байгаа. Тийм учраас төрийн байгуулалтын банкны хороо, за мөн одоо төсвийн банкны хороонд орж ажиллах юм одоо үсэлтэ санал өгсөн. Яг Өмнө Говь аймгийн хувьд бол ашигт малтмал байгалийн байдлыг ихтэй нутгаа. Тэгэхээр энэ хятадын сайт дээр бас
Монгол улсын газар нутгийг зарна гэдэг ийм мэдээлэлүүд яваад байна. Энэ тал дээр таг шинэ хувь мэдээлэлтэй байгаа юм. Үндсэн хуулийн 6-2-т одоо нийтийн байна гэдэг энэ заалт орсон нь ийм байдлыг төрүүлээ гэдэг ийм шүүмж байгаа юм. Тэгээ энийг одоо мөн та бүхэндээ ажиллахын хэвэл мэдээллийн хэрэгслээс болвол сонсч байна. Зөвхөн одоо өмнө гоо биш одоо Улаанбаатар болон бусад аймагуудын төвд байгаа хотын төвд байгаа болон за мөн одоо энэ хайгуулын бол ашиглалтын лицензүүдийг зарна гэсэн зарвал явж байна. Үүнийг одоо сонссоо. Тэгээ одоо энэ анхдугаар чуулганы дараагаар одоо холбогдох улсууд за энэ одоо хариуцсан уулуурхаа яам энэ ашиглалтын бүлийн хэрэглэх газар гэдэг одоо холбогдох газруудад энэ асуудлуудыг тавихаар одоо бас төлөвлөж байна. Тэгэхээр энэ ордонд бас сэтгүүлчдийн эрхийг боомлсон одоо бид бол та бүхний хурдчаад юм харддаг байгаад зүгээр тийм. Тэгэхээр та энд сэтгүүлч дуудахаар ирсэн үү? Ямар байдлаар ирсэн? Энэ аюул дээр анхаарч ажиллах уу хэвлийн эрхчлөлтөө 76 одоо чухам танхим 76 гишүүн 75 гишүүн өнөөдөр яг сууж байлаа. Тэгээд яг энэ чи одоо тэр халдвар хамгааллын дэглэм мөрдөгдөж байсан уу? Тэр нэгнээс 1.5 м зайтай байсан уу? Амны хаалт хэрглэжсэн үү? Яг одоо бид нэрийг бол яг энэ тийм дэглэмийг мөрдүүлж байгаа. За энэ 20 цэрийн дэглэмээс болоод энэ төрийн одоо ордонд ийм тусгай журам үйлчилж байгаа гэж өчиг төр шинэ гишүүдийг бас авч сургалт явуулсан. Тэгээд энэ сургалтын дээр бол танилцуулсаа. Тэгээд одоо зөвлөмж өгсөө. Үүний дагуу одоо бид энэ танхимд орохдоо халуунаа хэмжүүлээд ингээд маска зүгээд орсоо. Тэгээд хэвлэлийнхний хувьд бол бас бидэн танилцуулсан. Зөвхөн хоёр давхар бас ярьцлага өгсөн. Ер нь бол энэ 20 дээрийн дэглэм одоо сулрахаар зэрэг хэвийн байдалд орох байх гэж бодож байгаа. Ер нь бол ард иргэдтэй сонгогчтой ажиллаа бол миний хувьд байнгын тайлагна гэж бодож байгаа. Тэгэхэд бол энэ хэвлэл мэдээлэл бол над хэрэг болно. Тийм учраас би айл болохоор ойрхон байхыг хүсэж байгаа. All right.